Өдрийн мэндийн үзэгчтэй гоо зөсл ингээ татдахын ураад Richte Beauty нэвтрүүлгийг эхэлж байна. За өнөөдөр та бүхэндээ зориулаад хүүхдийн баярын өдөр мөн дээрээс нь их үрсийн эрхийг хамгаалах өдөр учраас за өнөөдрийн гол зочин маань одоо яг жирэмсэн байгаа 10-р өдрийн дараа төрөх гэж байгаа. За төрөх гэж байгаа хэрнээ бас нугарал уран нугараач энэ хүү мэрэгчлэрээ одоо яг багшилдаг нугаралтын сургуультаа одоо алтал яг нөгөө хичээлээ орсоор байгаа тийм бүсгүй байгаа. Одоо дөрөвдөг хүүхдээ тээж байгаа энэ хүү бүсгүй амьдралтай. За жирэмсэн байх үедээ хэрхэн одоо өөртөө анхаарал тавьдаг вэ? Жирэмсний дараа хэрхэн өөртөө анхаарал тавьж одоо гоо сайхнаа илүү тодтогддаг вэ гэдэг талаар сурвалжлан хөргөх болно. Одоо дөрөвдөг хүүхэд нь бол баг 10 тонгийн дараа ч юм уу төрөх гэж байна шүү дээ. Бэлтгэл ажил хэр хангагдсан гэж бодож чинь дараагийн хүүхдээ төрүүлэхэд ер нь бэлэн байна уу? Хүүхдээ төрүүлэхэд ч би өөрөө бол одоо бэлэн л байна. Тэгэл өөөсө гиз томроод ядархан ирээр яд нь шүү дээ. Нэг бошоохон төрхийнсэн гэж боддоо шүү дээ. Тэ ээч үт чинь. Өөр шинэ хүн төлөв бэлдээд байх юм байхгүй ингээл 3 ах байж шүү дээ. Ингээл ерөөсө одоо ах нарын юм бүгд бэлэн те. Үлгий хувцснаас эхлээл бүх юм бэлэн. Дамжаал дамжаал ерөөсө ингээл тэгэхээр шинэ хүндөл бэлтэх юм байхгүй те. Ээж нь өөрөө л бие сайн бэлтэх хэрэгтэй нэ. Төрхийн төлөв тарахад нөгөө ээжийн бэлтэх юм гээд чинь нөгөө халаад хувцс гээл нөгөө төрхөд өмсдөг сарфамар. Тэд нэрээ бүр аль хэвчэ цүнхлээд бэлдээ тавьсан. Одоо өвдлөл их юм бол тэрийгэ шууд бариалах. Тэгэл цүнхээ бариалгаар. Тийм цүнхээ барьж гараад. Нөгөө өмнөх 3 хүүхд төрөө дандаа цагаас өмнө төржсэн болохоор иртгэн бэлдсэн л амар юм бэлээ. Тий, ер нь бэлдсэн дээр шүү авахтаа их амар юм бэлээ шүү. Яг нөгөө өвдөнгүүтэр нь сандрал нөгөө нэг тэрэн чин энэ чин гэж яахгүй яг ингээд тавьсан нөгөө юм дуутан тэгээд тавьсан байв. Бариалгаа очин тэгэл болоо. Шинхэн аав ээж л байгаа шүү. Тий. Шинхэн одоо ээж аа болох ч юм уус эвэл юмаа бэлдээ тавьчихвэл их амар юм бэлээ шүү. Эхний хүүхдээ ер нь хизээ төрүүлж ийсэн бэ? Ер нь анхны жирэмслэлтэн дээр одоо хүндрэлтэй зүйлүүд юу байсан? Одоогийн сүүлийн 2 хүүхэд дээр гэхэд хэр ялгаатай байв? Одоогийн жирэмслэлтээс нь бас хэр ялгаатай байсан бэ? Анхны жирэмслэлт 12 хонд жирэмслэлжсэн. 2012 онд том хүүгээ төрүүлж ийсэн. Хүндрэл чи одоо үг нэх гайгүй байсан. Гэхдээ анхны жирэмслэлт нэг онцлог нь ингэтгэл юм байлээ. Ер нь хүн туршлагагүй тийм байлээ л гэж би бодож байгаа. Өөр дээрээ харахад ямар ч мэдлэгт хүн байхгүй. Жирэмсэн болчихсон. Тэгэл ерөөсөө яг тухайн үедээ бол хөнгөн шингэн бас л жирэмсэн биш юм шиггүй ч бол оюутан байсан юм. Хүмүүлгийн ухааны их сургуульд 2-р курстэй жирэмсэн болоод төрчихсэн. Тэгээд хөнгөн шингэн гүйж байгаа л төрчихсэн. Гэхдээ туршлаггүй гэдэг маань одоо жишээ нь жирэмсэн байхад те им ээж нь өөрөө биеийн жингээ барьж илүүдэл жингүү байх чинь ээжд нь ч тустай хүүхдэд ч тустай юм байл л дээ. Сүүлд бүр хизээ хонь номноос уншчихад л аа ингэдэм байх тэгдэм байх гэл бодно. Тэгээ анхных дээр чинь 12-нд дүнгэж 20 настай тэгэл юу ч мэдхгүй бараг тоохгүй те бараг хүмүүс зөвлөгөө өгч яхад хүртэл сайхан нэг чихрээ орлол нөгөө чихрээ гараад. Тэгээд нилийн жин юмсан байт юм аа. Уг нь энэ ч одоо нугараач хүн чинь те ингээд бас айгүй байж болно шүү дээ. Тэгээ өөрөө мэдхгүй тоохгүй нилэн жин юмсан юм аа. Бүр нилэн тарглаад тэгээд төрснийхээ дараа тэрийг мэдчихэв. Чирмсэн байхдаа мэдхгүй угаасаа л тэгэл тоо шиг том гэцтэй. Толинд харсан чинь их анзаарахгүй те гайгүй л ан шиг. Тэгээд төрөх төхөөд ирсэн хавм авм хүртэл байсан. Жин их нэмэх тусам их хавган юм шиг санагдсан надаа. Тэгээд төрсний дараа төрөл нэх өөрийгөө турчин гэд ойлгоцсон. Анхных болохоор ямар ч мэдлэггүй. Тэгээд төрөө турдгүй. Пиндисэн л бөмбисэн л юм байна чам. Нилээн хичээж ээж бас зүдэрж ээж турсан шүү. Төрснийхээ дараа мэдээж буцаад урлагийнхаа ажилд орох хэрэг гарсан. Тэгээд тийм бандаас нь нугарч чадахгүй шүү гэсэн. Тэгэл хамт нугарж байгаа охтууд маань жоохон надаас их хөвчлэн дөө хүүхд гаргаагүй өстэй зэгзис охтууд байгаа юм чам. Тэгэл дунд нь голөгдөхгүй гээл нилийн хичээж ээж нилийн цаг бас нилийн хугацаа орж иж турсан. Нэг хөвгөлтэй юм анхны хөвгт дээр ядарж исэн юм уу эхнэр өвдөж ийн гэж хэлсэн. Тэгээд би гидсэн дээр нь гараа тавиад тэгээд дахиад л өвдөж ийн гэсэн. Тэгэхээр аа за за одоо бүр болох юм байлаа гээл босоо ээжигээ сэрээгээл тэгсэн чинь би гидсэн дээр нь гараа тавиад 4 цаг унтсан байсан. Би бол зүгээр ингээл өвдөж гинүү гээл гар тавиад заа заа одоо босъё гээл босс юм шиг мэдэм төрсэн боловч 4 цаг унтсан байлаа шүү. Тий. Унтсан. Би болохоор тэр 4 цагт нь ингээл нам болсон байхгүй дуушлах нь сэрэл байлангуут нь унтаал исэн юм шиг. Тэгсэн. Тэгж тэгж амар удаж байгаа сэрэсэн чинь
Унтснаа мэдгүй манаа нэг үл. Дөнгөж л гараа тавиад босчуул гэж бодсон чинь дөрөв цаг гэрсэн байж лээ. Оо ягаад дэр очив? Аа ягаад дэр очицсан. Төрсний дараах нэг тийм сүлдсэн мэдрэмж одоо хүртэл санаанаас гартгүй. Нэгс бүр орносоо ч барыг үндэж чадахгүй. Нэг л их сүлдсэн. Уг нь залуухан төрсэн хүмүүс ч гайгүй дэж штэ. Тэгээд дараа нь бэлтгэлдээ ороод нугарх болсон чинь бүр өөр хүний биш шиг. Ингээл тонгоогоо хоёр гармар дээр тогтсон чи юу вэ? Миний бие биш юм шиг. Тэгэл бүр тэр авж байгаа мэдрэмж амар сонирн байсан. Нэг тийм хэцүү ч юм шиг, онцгүй ч юм шиг. Ерөөс өмнө нугарч үдсэж байгаа хүн шиг. Бүр тийм болсон. Магадгүй нилийн удаан завсарсан болохоор тэгсэн байх л та. Одоо жишээ нь манай нугалтынхан ч юм бол мундаг штэ. Төрөөл ерөөс 30 оноол бэлтгэлээ хийн. Дээр үе төртөл циркийн чинь шууд 45 оноол бэлтгэлээ л тоглолтод орол явчдаг. Би оюутан байсан болохоор нилийн завсарсан. Тэгээд аюух төсөөрсөн байсан болохоор бас. Тэг санагдсан байж магадгүй. Тэгээд хаширсан. Дараа дараагийнх дээр бас арай өөр болж ирсэн. Бас нэг жоохон мэдлэг мэдээлэл хоригдлуулаа те. Бас нэг ном ум хараад өө ингэх ёстой байна. Өө жирэмсэн байхад ийм байх ёстой байна энэ төр гэд. Арай өөрчлөгдсөн л дээ. Анхных бол ямар ч туршлагагүйсэн. Өмнөх хоёр төрүүлсэн хүүхэд дээр төрснийхээ ард ир хэр удажж иргэн бэлтгэл сургал ажилдаа орсон. Яг ажилд ороход бол яг өвлийн амралтаар төрөөд 30 оноо шүү хичээлд орж исэн. Ер нь тэгж гэртээ бол удаан сууч үзээгүй. 2-р 3-р хүүхэд төр чи яг ажиллаж исэн. 2-р төр бүр дүнгийн студид нэгэл удаагүй байж байхдаа төрчихсэн юм уу да. Тэгээ хувийн ажил болохоор чи бушуухай ажилд орохгүй болохгүй. Тэр анхны тэр нөгөө нэг гадаад явна гэдэг тэр лиг санаа зовжсэн. Гэрээ ороод ирсэн байсан Мексик руу. Тэгээд 4 сартаа 5 сартаа бар гизэн томроогүй тэгснээр бүр тоглолтонд явах гээд Бээжин рүү визэнд явсан. Тэгээ азар визэн гараагүй. Тэр виз гарсан бол яах вэ би мэдэхгүй. Сайхан дураараа байна. Ямар ч хэдэлсэн жирэмсэн тэнд санаа зовсон. Түүнээс бусдаар санаа зовсон юм ч одооч байхгүй дээ. Байхгүй шүү. Санаа зовоогүй байж итл ингээд 3 цалууд болсон шүү дээ. Тэ. Дээрэс нөгөө жирэмсэн байхдаа амир хичээсэн. За жирэмсэн байхдаа л жин нэмчихвэл дараа нь турдгүй байлээ гэдэг ойлгоцсон шүү дээ. Тэ. Анхныхоо хөгт дээр ойлгоцсон. Тийм болохоор 2-р 3-р дээр жирэмсэн байхдаа нилийн өөртөө анхаарал тавьж байсан. Анхны хүүхд төр өгсөй туршлахгүй байсан. Нөхртөө айгүй их хэрхлээд өдөр болгон амттай махвалдаг байсан. Тэгээд одоо болсон таяра. Одоо бол ер нь болсон. Угаасаа тэгээд жингээ их болгочхоор дараа нь хасгаж айгүй их зовдөг, зүдэрдэг эмхтэй хүмүүс. Тэгэхээр анханаас нь яг одоо ингээд сайн барьчих юм бол төрчөөд хурдан тэнхрээ шүү гэж хэлмээр байна. Тэгхгүй болохоор жингээ их алдчих юм бол нөө сул биен дээрээ тэнкэркээд эдэг тэнгэр чаддгүй тэр их жинг хас чаддгүй тэгээ бүрд ирч хэвтэй алдчих магадлал их өндөртэй байдаг юм. Одоо энэ жингийн илүүдэл чинь л ээж нэрийн юу н хамгийн их те том асуудал гэх юм уу ярины сэдв штэ те ярины сэдв штэ. Тэгэхээр ямар ч байсан илүүдэл жингээ ерөөсө хитрүүлж болохгүй гээд их анхаарч байсан. Би болохоор ер нь дасгал хөдөлмөнөөр л зохицуулдаг. Угаасаа багасаа ана циркийн чинь маш их хачаалттай бэлтгэл хийдэг. Тэгэхээр жоохон чиний мэд ирэхээр л дасглаа нэмчдэг. А тэрнээс биш яг үнэн хэлэхэд тийм хоолны тэглэм мэлхэн бол барьж үцээгвэ. Угаасаа нураач нарын тэгж ярьдаг шв. Нураач нарын айгүй хийддэг мэддэг гэж ярьдаг байхгүй зэрэг. Тэгтээ мэдээж тааруулна. Зах замбараагүй биш. Ер нь тэгтээ чинь нэмгээд байвал дасглаараа зохицуулна. Тэгэл төрсний дараа ер нь бэлтгэлээ хийжээч л турдаг. Тэрнээс биш нэх учиргүй дэглэм барьж сойж ирж үцээг. Ялангуяа хөхүүл ээжүүд бол них те дэлгэн барих шаардлагагүй юм шиг хүүхдээ л сайхан хөхүүлж татгаж те ингэж тэнхрүүлж өөрөө тэнхэрж хүүхдээ бойжулж авах нь хамгийн нэгдүгээр асуудал шүү дээ. Төрсний дараа ч гэсэн нэг жил хөхүүл байхдаа ч гэсэн эцэл байх тийм ээ. Тэгж бас хоол ундыг хасч чадахгүй шүү дээ. Ягаад гэвэл чи хоол ундаа идчихээж адаглаад юм идэхгүй болохоор хүүхний сүү татна. Хүүхний сүү татрна гэж асуудал их биш үү те. Тэгээд төрснийхөө дараа ингээл хүүхдээ хөхүүлэх хэрэгтэй их үр хоёрын эрүүл мэнд хамгийн чухал байхад учиргүй турхгаал ядраа сүлдэл чичрээл хоолны дэглэм байрал үлсүүл эн чинь айгүй хэцүү. Би бол тэрийг нэх сайшаадгүй. Би бол төрснийхээ дараа тайван амгалан дуртай хүнсээ хэдэн. Гэхдээ мэдээж нөгөө сахарын хэрэглээг бас жоохон хянах хэрэгтэй. Тэгээ сайхан шүүл мах аль болох нөгөө өөр жинхэнэ нөгөө өөрийгөө тойглох хугацаа байхгүй юу турх. Яг тойглох үстэй үедээ тойглохгүй ингээд турхгаад сандраад тийм болохоор яг л дараа нь тийм хэцүү байдалд орохын тулд жирэмсэн байхдаа жоохон хичээгээд идэх хоол хүнсээ болон дасгал хөдөлгөөнөө баг зэрэг зохицуулчихад л гайгүй юм шиг санагдаад байгаа шүү дээ надаа. Монголчуудын дунд нөө ийм яриа байдаг шүү дээ.
одоо яг жирэмсэн болсон ээж хамаагүй тасгал хөдөлгөөн хийж болохгүй. Сайн шин тэжээлтэй хоол идгээл нөө гурил махаа сайн идгээл тий. Тэгээ идмэр байгаа бүх юм аа идгээл нөхөртөө ирэлж тэгжээж стрессгүй хүүхэд чинь эрүүл төрнгээд идэг. Энд дэр ер нь хэр одоо санал нийлдэг вэ? Одоо яг ийм уралгийн ажилч гэдэг юм уу одоо нугарач биш хүмүүс ч биш шууд ингээд сонголт хийж болохгүй шүү дээ тий. Тэгэхээр яг жирэмсэн ээж өөрийнхөө биеийг аягүй сайн мэддэг байх хэрэгтэй гэж би бодод байдیں۔ Маш сайн мэддэг, өөрийнхөө хэмжээг бас тийм мэдээд өөртөө таарсан дасгал хөдөлгөөн сунгалт гэхэд маш зөвлөн. Ялангуяа ийм янз бүрийн дасгал хийдэг хүмүүс ингээд жирэмсэн болохоор ер нь жирэмсний йог йогосоо л тий хамгийн зөвлөн таатай дасгалуудаас эхэлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэгж сунгалт хийж яхах нь их зүг бах гэж би бодд тий. Тэгээд тэр жирэмсний яг ч юм бас давуу тал нь бас төрхөд билдэж байгаа. Хүүхэд томрохын хэрээр энэ арцаг ташаагч нь сунгаж өгч төрхөд бэлтгэх ийм асаана байрлууд их байдаг болохоор тэдэр их зүг баха. Би бол өөрөө зүгээр л юм циркийнхээ шугамар тий. Айлс ингээл шпагат сурдаг ч юм уу. Юу нэг ингээл хүл гараад илгээл сунгаж ивэл надад ихтэй. Би дамар амардаг байхгүй. Энэ үед анхны хүүхдээ төрүүлчихээд яг эргээд ажилдаа орох 30 оноод одоо хичээлдээ орцсон гэж байна шүү дээ. Энэ болгоноо яаж зохицуулж хийсэн бэ? Тийм мэдээж энэ сайн хани буйнд адтай гэх юм уу, буйнтай гэх юм уу те эмгтэн өмд чинь тэгэл зөвхөр хайр халамжтай бол үнэндээ яг үнийг хэлэхэд энэ төрсний дараах энэ их ат сэтгэл гутрал хүртэл бас их нөлөөлдөг юм шиг. Тэгээ би тэгэж нэг сэтгэл гутрал моторлд орж үзээгүй. Тэгэхээр эхэлж аргалтай л байсан юм шиг. Тэгээд ер нь яг надад хамгийн их тусалдаг нөхөр маань туслана, ээж маань туслана. Тэгээд ингээ гуруулаа ингээд хамжхаар чин шал өөр. Би ч одоо энийг гарснаас хойш гам бариад явж байгаа хүн шүү дээ. Ингэсэн. Хаал ерөөсөө хийдэг. Хитэн жил би одоо манай эхнэр жирэмсэн болсон. Тэгээд жирэмсэн хүн хүлдүү махан төрдөггүй юм байна лээ. Хүүт юм төрдгөө тэгээд ган барих хэрэгтэй гэсэн. Тэгээ одоо яг хэдэн жил ган барьж байгаа мэдэхгүй. Би одоо л яг аа тоогоч болчиход байгаа. Ер нь бол тийм. Манай хүр чи хоолоо хийн, гэрээ цэвэрлэн. Тэгэл яг нөгөө нэг гэртээ 2 өдөр хүүхдээ харддаг гэдээ яриад байгаа шүү дээ ажилгүй өдрөө. Мэдээж тэр үедээ би ажилхан ингээл хүүхдүүдээ харалтаа. Тэгтээ л дийлэнх үед нөхөр маань харна. Би бас өөрөө нөгөө нэг биеийн тамир насаараа хийцэн хүн. Биеийн тамираа хийхгүй бол бас хэцүү шүү дээ хүүхдүүдээ хараад гэртээ байгаад юм гэдэг юм. Аа тэгээд ээж минь хүүхдүүдийг минь харж өгснөөр би бүр бэлтгэлдээ явдаг байгаа. Тэгээд ээжд бол маш их баярлаа гэж хэлмээр байна шүү. Ээж хайртай шүү. Хэлчихий та. Ээж минь байхгүй л угаасаа яг хүүхдүүдээ гэртээ харсан угаасаа өөр арга байхгүй. Хажууд хүмүүс тусалж дэмжиж хамтдаа ачаа үүрлцгээр чинь те шал өөр өд юм ба штэ. Ганцаараа бол угаасаа тэгж чадахгүй. Хичээлээ ч явж чадахгүй. Тэгэл чөлөө авдаг ч юм уу те яадаг чинь бүх ингээл ажил амьдрал тодорхой хэмжээгээр л хойшлох байх. Анхны хүүхэд төр чинь оюутан байсан шууд л хичээлдээ орцсон. Адилхан тэгэл аав нь хараал үлддэг байсан. Хоёр дахь хүүхэд төр бас 30 хоноод ажилдаа орсон. Аав нь харна, эмээ нь харна. Тэгэл бүгд адилхан юм байна дөө ерсэн тэгэл маш их завгүй бол тээ хөхүүл болохоор бас хэцүү. Одоо бодоход тэгэл мэдгэд яаж ятахгүй тэгээ яваад идэг байсан. Тэгээ цаг хугацаа хуртын нэг мэдгэд л хэвээр завгүй өдрүүд ингээл нэг мэдгэд одоо дөрөвт хүүхдээ хүлээгээд сууж штэ. Одоо ч хүүхд нь хэдэн сартай их юм хэзээ төр хүлээ. Одоо 9 сартай болсон байна бит хоёр. Ер нь 6 сарын 20-р гэж яхад үзүүлэхээр тийм тийм. Гэхдээ би айгүй эрт төрдөг. Ер нь дөнгөж 37 молоо нэдэл. Ерөөсө 40 нэдэл хөрж үзэж байгаагүй эрт төрн. Тэгээд эрт төрж байгаа мөртлөөс манай хүүхдүүд чинь 3-800, 3-500 бас гайгүй том. Тий, том гарна. Ер нь хурлан төртөг. Төрөх гэж байгаа ээж нар яг өвдөж байх үедээ ян зүрийн одоо нөгөө нэг зүйл хийж өвдөлтөө намсахын тулд. Тий, одооны залуучууд ч нөгөө reaction гэж амирх ярьдагсан байл шүү дээ. Аа. Аа, одооны би дээр хөшөө юм ааш. Нөгөө react зүйлэн тий, яг төрхийн өвдөлт өстө ян зэн бүрийн ийм хариулт үзүүлсэн шүү дээ, тий. Та ямар react зүйлж байна? Би ч тэгэл мэдгүй хүн чи хийдэг юмсаа л бол тийм шээ би ч баг нугарлаа тань тийм баг нуурах гээд айгүй инээдтэй одоо хийж үзүүлэхээрээс жоохон алей юм ингээ орн мор төрх орноос ингээд яатсан төрхийн өмнөх талбайт орныхоо толгоноос зурчил ингээд өөрөө би сонголтоо шахаад тийм
Тэгэл нөгөө өөдөр явж байгаа эмч төвлөгч нар хараад хүүе чи нугарлаа байлаа чи. Юурээсэ чаддаг юм а хийд юм яад нь. Тэгэл бүр хоёр хөлөө ингээ өргөө гаргаад ирнэ. Одоо хийж үзүүлэхээс хичээд байна. Хоёр хөлөө ингээ бүр өргөөд ингээ гаргаад ирнэ. Бүгснээр ингээ сууч. Тэгэл зөте сонголтоо шахал яг үтэ нөгөө амар өвдөж байгаа үед сонголтоо шахахаар нөгөө өвдөлтөө жоохон мартгинж байгаа царай л тэр юм уу тий. Угаасаа л ээжүүд тэгдэж ш нь өвдөлтөө мартахад арай нэмштэйгээл мүлхэн мүлхөөл гүүхэнгүүгээл бүр тэгдэж штэ. Би бол сонголтаа л хийгээд энэ. Тэгэл баг ингээл гдийгээл баг моос дунах нэ бүр ер нь тэгэл жоон тавтргүй болчтой штэ. Амар өвдөд хаарч өгдөө. Юугаа их хэвтэй. Би бол баг нурангаал алдтыг. Тэгэл хүн болгоон зарим юм шиг хүүе болооч молооч гэл хөл гараа хатгсан уу дийлээ. Зарим нь бол хүүе тэнд бүр нугарч инийг хартай гэл баг дуудаж авчирч харуулаад. Тиймэрхүүл ер нь хүчтэй штэ. Олон ээж янз бүрийн үйлдэл хийн. Жирэмсэн байх үедээ одоо хичээлээ заагаад явж байгаа. Одоо ч гэсэн бас тэгээ хичээлээ орсоор л байгаа 9 сар хүрсэн ирнэ. Нөхөр бит хоёр маань хоёулаа адилхан мэрэгчтэй, хоёулаа циркч байхгүй. Гэхдээ манай нөхөр нугарчлаа. Акробат чинь багаса гимнастикийн сургууль төгссөн акробат чинь хүм байгаа юм. Тэгээд сүүлийн 9 сартаагаас хойш бас ажиллаа жоохон багасгаа. Зарим өдөр нөхөр маань хичээл заадаг. Бас нэг талаараа манай дуулангийн давуу тал гэх юм үү те. Нууралтаач заа чинь бас октоддоо акробат заа чинь. Тэгээд сая 9 сар хүрээд ажиллаа жоохон багассан. Гэхдээ ер нь гизээ ер нь томролт нэг 6-7 сар хүртэл миний гизнийх томроод байдаг юм а. Хүмүүс ч анзаардгүй. Саяхан 8 сартай да. Айгүй нийтдээ нөө дасглаа хийж байгаа хүүхдүүд чанартайгаа ингээд ажиллаа хийж хагаад за багш нь одоо төрчих юм бол тэг ингэн гээл яриалзаад эрт төрчүүл тэгээд инхий агш нь хичээлээ орох юм шүү гэсэн чинь аа та жирэмсэн юм уу? 8 сар болсон бохоод чандрал хийх байсан. Яг зарим нь арай томд мэж а. Ер нь тэгээ жоох хүүхд чинь их анзаарахгүй шүү дээ. Гэтэл бүр 8 сар болсон ба ийм том гэж тахад та жирэмсэн юм уу гэдээ айгүй хөвгчлээ. Тэгжсэн. Гисээ томортлоо бол яг л хэвэн бүх юма хэвэн хийгээд явдаг. Яг анх нээж яхад бол жоохон хүндрэлтэй. Бараг өөрөө нугарч үзүүлэх нь холгүй. Тэгээ жоохон 4 настай 5 настай л жоохон хүүхдэд ирж байгаа юм чинад тэр. Тэгэл тэд нэртэй чин үзэд тар штэ баг өөрөө нугарч үзүүлэх нь холгүй. Одоо тэгээд хүүхдүүд нь эхнээсээ том болж байгаа болохоор хамаагүй дээр. Яг тэгээд жирэмсэн үед бүр манай шавнар хайгуу хөөрхөн баг надад их тус болдөг штэ. Тэгээд нөгөө хөөрхөн том хүүхдүүд нь жоохнуудтай хийгээд үзүүл чинь. Одоо тэгээд бүр амар болсон шүү дээ өөрөө сандал дээр сочгаал. За миний хүн тэрийгээ хийгээд үзүүлчих гээл шинэ хөхт ороод ихэр. За одоо энийг хийгээд үзүүлчих шал өөр. Багшийнх нь одоо гиз томорч юм та нарыг өргөж дийлэхгүй шүү. Сонголтыг нь шахаж чадахгүй шүү. Өөртөө сайн хийхээр айгүй сайн хийдэг. Нугалт ч айгүй хэцүү байхгүй. Одоо зүгээр зогсож байгаад нөгөө бүжиг хийэл заадаг шиг биш. Айгүй тулч ажиллах юм их өдэг. Тэр жоохон ч том хөхт ч жоохон ч айгүй өргөн. Тэдэр чи өргөн, туслан, хажуунаас нь дэмжин маш их тэгж ингэж барьж өгч ингээд айгүй хайрцдаг байхгүй юу. Тэгээд сая сүүл 7-8 сартайгаас хойш бас хүүхдүүдээ ингэж өргөж мөрөхө жоохон багасгаад мэдээж гиз томорсон ачаал ихсгэж болохгүйгээ тэрийг нь жоохон багасгаад. Тэгээд сая 9 сартайгаас бас ажиллаа жоохон багасгасан багасгасан. Энэ хүүхд төр бол ер нь жоохон багасгаж байгаа. Йога заахаа болцсон. Сайхан өөртөө чөлөө өгөөл. Хүмүүс одоо йогийнхаа хичээлийг хизээ заахан бэ гэж асуугаад дий. Төрснийхээ дараа тэгэл болох бах та. Бас тэгээд олон хүүхдүүдэд багшилдаг болохоор тэднийхээ бас хичээлийн цалгардуулах юмс ингээл. Тэгээ өөрөө ч гэсэн ер нь тэгээд ажилдаа яваад сурцсан гэх юм уу? Гэртээ удаан суухаар чинь ажиллаа хиймээр ч санагдах шиг. Тэгээл ер нь гэртээ удаан сууж тест хүндөө. Түлийн одоо яг хоёр хүүхдээ бол их ойрхон төрүүлсэн. Одоо бас дөрөвдөг хүүхдээ их ойрхон төрөх гэж байгаа гэж байна шүү дээ, тий. Хүүхдүүдийн насны хоорондох зайнууд нь хэд хэдэн насны зайтай вэ? Одоо манай том 11 хөрхийн 12 сар 11 хөрн. Томоогоо төрүүлээ шууд буцаад урлагийнхаа ажилд орсон болохоор нэлээд завсарсан. Угаасаа циркийн бид нар чинь нөгөө юм бие физиологийн юм ажил хийдэг болохоор чинь яг тоглолтоор гэрээнд явж байгаа үедээ жирэмсэн болох хоритой шүү дээ. Жирэмсэн болчих юм бол тоглолтод орч чадах байл чинь. Тэгээд угаасаа хүүхдээ ой гарантай бас эхлээл Туркч явсан, дараа нь Америкч явсан. Тэгж явж байхад яг бүх хэдэн жилийн гэрээ ингээ хийгдчихдэг байхгүй манай цирк хэм чинь жил бол жилээрээ 3 жил 5 жил гих мэтчлэн гэрээ хийгдсэн. Гэрээ хийх юм хугацаанд ажиллаад гүйцэтгэх нь үг гэсэн шүү. Ингээл тэг дураараа жирэмсэн болол амраал тийм байхгүй шүү дээ. Тэгээд жоохон завсарсан юм а. Тэг анхны хүүхд маань жоохон 2 дүүгээсээ одоо нэлийн ах 7 настай байхад нь 2 хүүхдтэй гарсан. Яг Америкас ирээд Монголд ирээд за хүүхдч том болчлоо. 1-р ангид орлоо. Юу нэг одоо нэг 2-р хүүхд бодсон дээр юм байна гэдэг.
Тэгсэн чинь тэгэл одоо хоёр дахь хүүхдээс биш гинэг мэдгээд лаараас 2 3 4 л болох гээд байна л да. Гурван баг маань яг адилхан ойрхон болчлаа гурван баг. Одоо энэ хоёр дахь нь 3 дахаас ой 10 сар авахгүй. Одоо тэгээд 3 дахь нас 4 дахаас яг адилхан ой 10 сарын зөрөөтэй ингээл гурван ойрхон төрчлөө. Том маань л жоохон зайтай. Гурван баг маань ингээд айгүй ойрхон болчих. Гурван хүүхдийн ээж ээд гэдэг асар их хариуцлага шаарддаг баг. Таны үед одоо гэр бүл хүүхдүүдтэй анхаарал халамж тавихаа гэж байгаа энэ их ажлаа ингээм амжилттай явуучин. Дээрэс нь бас нөхөр болон ээжийн туслалцаа их байна гэж хэлж байгаа тий. Тэгээ ер нь хоёр оо гурван хүүхдтэйгээ одоо хэр тулж ажилддаг өө жирэмсэн байх хугацаанд одоо ингээм ажиллаач хийгээд бас дээрэс нь гэртээ ч гэсэн мэдээж ээжийнхээ ажил хийгээе явж байгаа. Яг энэ үедээ яг ээжийнхээ ажлыг одоо хэрхэн хийж зохицуулж байна? Тэгээ ээжийн үр чухал шүү дээ тий. Ажил ажил гээд ээжийнхээ үргийг өмөртөж болохгүй. Тэр бол яалтш юм. Тэгээл аль чадхаараа л нөгөө амардаг хоёр өдрөөл хашиж явахгүй. Тэгээл ер нь бол өөртөө хэсэл хүүхдүүдтэй цаг гаргахыг л хичээ. Одоо яг хүүхдээ гэртээ хараад суудаг ээжүүд аауд зөндөө байгаа шүү дээ тий. Тэгэхээр нэг л юмыг л бас сайн ойлгох хэрэгтэй байх нөгөө насаараа тэгэж харахгүй. Насаараа. Яг л тэр хүүхдийн нэг нас хоёр нас хүртэл ер нь тий. Аав ээжээрээ харуулж байгаа. Тийм болохоор тэр үед нь л ядарч зүдэрхээсээ илүү яг л тэр мөчийг нь л хайрлаж тэр мөчөө л их гоё өнгөрүүлэх ёстой юм шиг байгаа. Томийнхэн даалгаврыг хийлгэн дундх маань одоо яг ном мом үзэх зураг мураг зурх айгүй дуртай. Тэгэл тэр дуртай амьд нь жоохон цаг гаргахыг хичнэ. Сараачаад ч хамаагүй нэг хамт юм хум зураал тий. Яг өдөржин бас хамт байж чадахгүй ч гэсэн надад тийг санагдаад байд. Яг чанартай нэг хэдэн минут те 5 минут байсан ч хамаагүй яг хүүхдтэйгээ харилцаад ном уншдаг ч юм уу тоглодог ч юм уу те нэг чанартай хэдэн минут зарцуулах их чухал юм шиг санагдаад байд. Хоёр дахь дунд хүүхд дээрээ одоо мацаг барьж исэн гэж сонссон. А тий. Тэр талаараа бас яриач. Тий, хоёр дахь хүүхд дээрээ уг нь би чинь лаг мацаг цэцэг барьдаг байсан юм аа. Тэгээд яг сүүлийнх хүүхд дээр бариагүй л те. Гэтэ тийм амар гүн гүнзгий биш олон хоногор барьж үзэж байгаагүй. Зүгээр ерөнхийдөө тодорхой хэмжээнд мацгийн талаар судлаад эрүүл мэндэд их сайн хэрэгтэй байна. Одоо тэгээд хүн өсөж явахдаа түлжчихэдэг те. Үксээд эсээгээ ингээ устгаад шинэ эдэс бий болчихдаг. Эн чинь нөгөө Японочд хүртэлтэй 24 цагийн мацаг барихад хүний биед ямар өөрчлөлт гарахгүй гэж бүр богино хэмжээний кино байгаа шүү дээ. Тэгээд тэр дэвшүүлсэн саналаараа яла. Нойлын шагналыг магадгүй авсан баха. Ямар ч байсан энэ бод их хэрэгтэй юм байна гэдэг одоо хүмүүс мэддэг болчиход байна шүү дээ. Тэгээд би зүгээр хөнгөн ердөө 24 цаг хөнгөн мацаг барина. Заримдаа болох зүгээр оройноос өглөө ч юм уу те. Тэгээд жирэмсэн бах үедээ барьдаг байсан. Тэгээд бас их хөнгөн шингэн байсан байж болно. Ер нь одоо ботход миний хамгийн хөнгөн жирэмслэлт хоёр дахь хүүхдээсэн байхгүй. Хоёр дахь хүүхд дээрээ би мацгаардаг гэсэн. Тэгээд дараа нь хөхүүл үедээ бол мэдээж мацгаа зогсоосон. Хөхний сүүл сайтай, хүүхдээ эрүүл байж болох нь хамгийн нэгдүгээрт учраас. Тий, ер нь жирэмсэн байхд бол болтгүй юм байна лээ. Гэхдээ мэдээж эмчээсээ зөвлөгөө авах шүү дээ, тий. Өөрийнхөө яг бие махбодыг тааруулаад бүх жирэмсээж мэдээж мацгаарч болохгүй. Энд чинь тэгээд маш их одоо юу гэдэм бэ? Зүгээртэй хандахгүй бас тий өөрийгөө сайн мэдэрдэг. Тэгээд эмчээсээ зөвлөгөө авах нь яг иймэрхүү асуудалт бол их зинзүүртэй харамдах хэрэгтэй. Ялангуяа жирэмсэн ээжүүд жирэмсэн үед эмзэг байгаа шүү дээ тий. Хүүхдтэй аав ээжүүд чи яг үндэ амралтын өдөр гэж байдаг ш нөгөө нэг өглөө мөглөө унтна гэсэн ойлголт байхгүй ш. Тэгээд энэ дарга нар хідэн цагт сэрнэ тэр цагт нь тэгээд болсон. Тэгэхээр яг амьдралын хэмнэл бол орой 9 цагт унтна. Бид хоёрын одоо ганц баримтлагдаг хамгийн чухал одоо ингээд айл гэрийн дүрэн гэж яддаг шүү дээ тий. Хамгийн чухал дүрэн бол яа юу ч болж исэн хүүхдүүдэд 9 цагт унтуулдаг. За яг хөө тэгэл 9-д орондоо ороод унтах гэсээр атал 9:30 мөч болно л та. Гэхдээ 10 цагаас оройд ч үзээгүй. Орой 9-д унтна энэ бол бүр тогтсон хэв журм тий. Өглөө ер нь ихт унтсан хүүхдүүд ч мэдээж ширцэрнэ. Тэгээд өглөө 7-д сэрчдэг. Тэгэл ер нь ажилдаа нөө амралтын өдөр ажлын өдөр ялгаагүй өглөө болгонд 7-д устдаг байх нь шүү дээ. Бүгдээрээ хамтдаа. Дархам бир өөрөө мэдчихээд болцсон уу? Гэрийнх нь гинт бэлгээр үү? Гинт тэр өстө гинт юм болсон. Бүр би бүр шоконд ороод баг тэр өдөржингөө шокноос гараагүй. Яг нодлон өдөд юм байна. 6 сарын 1-нд яг хүүхдийн баяр байсан. Хүүхдийн баяраар нөгөө цэцэрлэгт хүрээлэн ороод бас тэнцээ цирк тоглож байсан дээ. Бид төрч өөрсдөө цирк юм болохоор циркийн тоглолт моголтой үзэх дуртай гэж шүү. Хүүхдүүдээ үзүүлчээ. Тэгээд манай нөхөр ээж дээр очиё л гэж юм. Тэгээд монголчууд чи хүүхдийн баярыг аяг өргөн дэлгэр тэмдэглэдэг шүү дээ. Өмнө нь нөгөө хуучин их хөрсний баяр байсан болохоор тэгээд тэр утгаараа ээж дээр очих чинь хүүхдүүдээ баярлуулсан чинь ээж дээр очиж ээжийг баярлуулах чам байл гэж бодвол тэгээд ээж дээр очих байх уу гэл.
Тэгэл дагуулсан юм чинь гэрээр орсон чинь нэг амар том ширээ зассан. Би орсон чинь шууд надад цэцэг өгсөн. Гайхаа цэцгээ өг нь бол бит хоёрын ээждээ цэцэг өгсөд байгаа шүү дээ. Тэгэл хоосон хүрээ дээрсээ хоёлаа зүгээр л ээж дээр очиж сайхан хоолнд идээд баярлаа гэвч. Тэгсэн чинь бүр гайхаад үе надаа юм уу гэж гайхал цэцгээ авчиад цаашаа ингэсэн чинь том өрөөнд манай эмээ манай аав ээж бүгдээрээ суудсан. Би бүр гайхаад цагаан сар шиг юу болоод бүгд цугалцсан ингээд тэгээд нөхрийн талынхан нөгөө хамаатнуудаас ирсэн байсан юм. Ах нар ах ихч нэр төрс. Амар гол юмс би бүр гайхаш. Юу болчих юм болоо? Юун дээр ороод ирчихвээ? Эднэр нэг хоёр таса тохироод нэг найр наад юм хийчихсэн юм багта. Ямар юмн дээр ороод ирчихвэл гэе бодсон чинь шууд ингээл ингэрийн тэмдэг гаргаж ирэл ээж. Одоо ээжгээд яриад байгаа нь манай хатам ажилтэй. Нөхрийн маань ээж. Тэгсэн чинь ингэсэн байлээ. Бүүр 2 сар нэлийн удаан бэлтээд хороо мороонд очиж хөөцөлдөөд тэр дархан бэрийнх нь үнэмлэх тэмдгийг наваад айгүй их юм бэлдсэн. Тэгээд гинт надад сүрш. Тэгээд би юусоо тэрийг мдээгүй хизээд ээжтэйгээ амжуулчихсан. Тэхэд бол үнэхээр шоконд орсон. Тэр өдржингөө тэгээд шоктай. Ингээд баярлах шоконд орох хоёр чинь зэрцчгэрээ бүр сонирм болт юм л шв. Жирэмсэн байх хугацааны хамгийн гоё үе нь надад бол хүүхэд хөдлөх юм шиг санагдат тий. Бажил дэж. Тэгэхээр жирэмсэн байхдаа тэгэж нэг таргалчлаа гэж гутрахаасаа илүү яг энэ мөчөө бас сайхан хайрлаж нандих нэстэн болов. Надад бол хамгийн хөөрхөн нь хүүхэд хөдлөх л их гоё дээ. Анх хөдлж байгаа тэр мэдрэмж. Аа тэгээд ер нь одоо төрөлт өгсөн бүөр их хөдөлгөөнтэй болсон. Тэгээл мэдгүй өөр ихгүй л хүүхэд хөдлөх тоолнд ингээд цаанаасаа нэг инээд хөдлөөд байдаг шин. Ингээд ганцаараа инээцэл сууж яд хүүхдээ хөдөлгөөр. Тэгэхээр өөс бүх ээжүүд тэгдэг хаа. Надад бол жирэмсэн үеийн тэгээд ер нь ээжүүд дандаа ярьчих. Жирэмсэн байхтай төрхийнсэн гээл. Яг төрснийхээ дараа буцаад энэ хөөрхөн цондгор үеэ санаад тах ингээд мэгэл дахиад хүүхдтэй болмоор. Энэ хүүхэд одоо эдрийг бодвол их хөдөлдөг хүүхдтэй байна. Маш их хөдөлдөг. Заримдаа бүр намайг ёо. Амар хүчтэй хөдөлдөг. Амар шугам гаж их юм бол та. Харин чи хөөрхөн гаж их та. Монгол ээжүүдийн нэг тийм мундаг мөртлөө бас болохгүй тэгж болохгүй юм шиг нэг зан харагдаад байдаг байхгүй. Би яах вэ тий. Хүүхдээ л төрүүлчихвэл хүүхд маал сайн байвал хүүхд л ирүүл байвал бүх юм аа ингэдэг ерөөсөө хүүхдийн төлөө зориулдаг уг нь их хүн тэрх ёстой л да. Тэгтээ өөрийгөө ерөөсөө мартаж болохгүй шүү л гэж зөвлөмөр байна. Жирэмсэн ч вэ, төрсний дараа ч вэ те. Аль ч цаг үед эмэгтэй хүн өөрийгөө мартаж болохгүй. Бид нар л яг өөртөө цаг гаргаад өөрсдөө ингэж халамжилж те. Биендээ анхаарч сэтгэл санаа одоо гоо сайхан юу гэдэг юм. Бид нар л өөрсдөө анхаарахгүй бол өөр хин анхаарах вэ те. Бид нарыг өөр угаасаа анхаар. Тийм болохоор ингээд ерөөсөө хүүхэд гэхийг яг л ерөөсөө би хүүхэд аль чадах чинээгээрээ өөрийгөө хайрлж, арчилж, тордж байгаарэ. Жирэмсэн хөхүүл ялгаагүй. Одоо жирэмсэн болоогүй бүсгүүчүүд байсан ч юу гэдэг чинь ажил гэдэг ч юм уу те эсвэл нөхөр гэд. Тийм болохоор яг тааруулах хэрэгтэй. Хичээх хэрэг. Тэр өөрийнхөө төлөө өөрийгөөсөө хайрлж байгаарэ л гэж зөвлөмөр энэ да. Тэгээд үд сууж байгаа бүх хөөрхөн инхри хөөрхөн үрстэй хүүхдийн баярын мэд төргий сайхан баярлаарай.